эхэллээ дээ. Дуу алдуулаа. Дуу алдаа. Гарч ихээс нахуулаад дуу алдаа. Сайхан охин гараад ирлээ. Яг үе яг үе яг үе яг үе. Тэгээ жоохон крешендо аваад тэгээд дараад нь аранжировкын чангараад симфони тутси дуурж байгаа болохоор тэрэн дээрээ жоохон крешендого тод өгсөн бол илүү гоё. Вентилляч, кондишн, тарих, ходоодны үндэ.